Ингэчээ, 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 ингэчээ. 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 Аа. Чи юм сонсдоггүй юм уу? Намайг дуудсан юм уу? Тийм шүү дээ, ингэж таа. Тэр ямар урд урд хэлж дуу. Үгүй чи өөрөө урд урд алхаад байгаа юм. Үгүй яа ингэж таа. За сонстоо би нэрийг хурдан хэлэхээр яа сонстоо. За. Ингэчээ, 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 ингэчээ тэгчээ, ингэчээ гэдэг үстэй. Аа, бас тийм байна. Тий, удаан хэлдэг. Ингэчээ. Аа, яасан бэ? За, миний дүү хайчих нь уу? Аа, найз охинтойгоо уулздаг. Аа, за яах нь вэ? Бэлэг өгье. Аа, за төлөөлөн болж байгаа юм уу? Үгүй дүү өдөр болгон найз охиндоо бэлэг өгдөг шүү дээ. За, юм ялуу юм ч таа. Тэг баяраар нүхэл болоо шүү гэж таа шаа. Юу ялуу гэж байгаа? Эмэгтэйчүүд чинь өдөр болгон бэлэг өгөөд өдөр болгон би чамд хайртай гэх тусам эмэгтэй хүмүүс чинь улам зээцээгээл улам гоё ууграад байдаг байхгүй юу? Ээ, тийм болоо. Тийм шүү. Аа. Та нарт дөлжигч бэлэг өгч үзсэн үү? За, би ойрын 30 жил өгөөгүй юм байна. Нэг ч удаа юу? Аа, дээр үед нэг өгсөн байна. Аа. Дээр үед нэг бохь өгсөн юм байна. Тэг чи яг бохь моодонд орж ирсэн байхгүй юу? Герман бохь гэж. За. Үгүй нэр юм. Та нэг дөлжигч нэг хэдэн удаа бэлэг өгөөд сюрприз байж үзээч. Үш. Аа, өнөөдөр цалин буусныг бэлэг өгдөг юм билүү? Тэгээд Өгтөө өгсөн ч үгүй заа юу. Бүр бэлгээр улаан илчих. Хамгийн гол нь намайг бэлэг өгсөн гэж өөрөө мэдэх ёсгүй мэдүү. За. Хэн ч мэдэх ёсгүй шүү. Би яг. Хой. Аа, үгүй чи ингэж найзтайгаа юу өгч байгаа юм? Би бэлэг авч өгсөөр бол өгөх хэлгээ олдохгүй. Тэгдэг байхгүй юу? Нэг юм бомб батарей авсан. Аа, бас сонио. Аа, тий. За, сайхан амарсан уу? Сайхан амарлаа. За, ингээ ажил Харин амарсан уу? Үй, сайхан амарсан уу? За, сайхан амарцгаасан уу? Хөөе, хүүхнүүд айгуу сайн те. Манай нөхөр дандаа буруу ярьдаг байхгүй юу? Би нэг зүгээр ойлгох гэж айгуу зовдог байхгүй юу? Сая хүртэл тэгж юм чи хайраа чи намайг гэрээд авчгаа гэд би тэгэхгүй юу? Тэгсэн чинь за зам дээр зогсож яваад дайраад явъя гэсэн чинь наа. Тэгээ ярьж. Аймар муухай сонсолтоо. Намайг зам дээр ингээд зогсож машинтайгаа дайраад явъя. Аа. Би ингээд сонсч тийм ээ. Тийм ээ, тийм ээ. Хүүе, танай нөхрийн буруу ярих яах вэ? Манай нөхөр уучин гэртээ ирсэн. Яасан бэ? Яг нууц амрахтай болчих. Яана ямар аймар юм бэ, тийм үү? Биш ээ, та нар ямар сүртэй юм бэ? Гоё гэгээлгээр бодолтоо нөхрүүдээ. Өнөөдөр бид нар эрчүүдээ хайрлахгүй өөр хэн хайрлах юм? Одоо гоё гэгээлгээр юу гэдэг чинь те одоо юу машин дайруулсан ч юм уу гэж. Гоё бодолтоо. За, бас нууц амрахтай болсноос тэр нь ч дээр юм уу? Ямар аймар юм бэ? За, тоглосон юм аа. За, тоглож тоглож. За, та хоёрыг надад асууж харин гайгүй байна. Би одоо нөхөртэйгөө олон жил хамт амьдралаа шүү дээ. Тэгээ манай нөхөр надтай хамт ерөөсөө гадуур явдаггүй байхгүй юу? Тэгээ би нөхрөөсөө гуйлаа. Хайраа хоёулаа нэг хамт явъя та гэсэн чинь юу манай нөхөр юу гэж? Хараа өнөө орой хог асах чинь хамт явъя гэсэн шүү дээ. Үгүй яашаа. Айгүй зөв ба. Байх хэрэгтэй тий. Үгүй ер нь тэгээд амьдрал чинь болохгүй би бодож байгаа хийдэг байхгүй юу? Бүтэхгүй юм гэж айлгүй бүлдээж байгаа хийдэг л байхгүй юу? Тийм шүү дээ. Хүүхдүүдээ сэтгэл байвал сэрэг өршөөлөө сэтгэл байвал цогорч годог байх. Тэнийг мэрцсэн. Хүүшээ, ер нь ингээд хараад байсан чи над шиг ер нь нөхөртэйгөө аз жаргалтай байгаа хүн байхгүй юм шүү. Болж нэг нь ч сайтар Энийг дооёгч төгж шүү. Хэн өгсөн? Өөрийгөө нууцлж илээ намайг битгий гэсэн. Яг дооёгч тий? тий дооёгч төгсөн. Хүүе, ямар гоё юм бэ? Гоё хэсэг вэ? Гоё за ямар гоё юм бэ? Би чи 20 настай надад ганц цэцэг яриаг дооёгч 50 настай. Зашгүй юм чи юм бэ? Наа чи ямар гоё юм бэ? Манайхаа дооёгч ирж байна. Дэлхий яагаад цэцэг шиг муугаа. За, юу байцгаана? Охидуудыг овоо чиг дээрээ тов цамраа өмссөн байх ш. Битгий намайг загнуулаад. Тэгээд байцаалын амралтын өрөөнд орох. Энэ хар шинэ ногооны баян гэж тараас шиваагаар дайрнаа таа. Баярлалаа. Тоглосон юм а саксны бөмбөг, саксны бөмбөг. Хүүдээ нэг бөмбөг авсан. Битгий хагалчихаа наадахаа битгий хагалчих сургууль соёлд хэрэгтэй. Энэ отгоо айгу азтай ш. Та нар сакснаас бол эгчнүүд нэрээ сакснаас ингэж хөнгөндөө ингэж бомдоод. За. Хүүш дооёгч танд илгээмж ирсэн байна. Нэрээ нууцлсан байна. Хэн юм бэ? Надад уу? Тийм. Тий. Ямар сонин юм бэ? Хэн та хэд өгч байгаа юм биш үү? Үгүй нэрээ илгээмжээр ирсэн. Хүн өгсөн юм уу? Тийм. Би эзэн Үгүй асиа өгсөн юм шүү. Нэрээ. Ямар сонин юм бэ? Асиа ах чинь надад сэвтрхий зүүч өгч байгаагүй. Энэ одоо хэн юм бэ? 80 хэдэн онд нэг бохогоо тэгээд гашилчин гээд буцаагаад авсан шүү дээ нэг чинь. Тэгээ орны толгойд наагаад тэрэнд нь ус орооцолдоо. Энэ ус орооцолдсон байхад ирээд авах гэж байгаа юм. Авах гэж байгаа болов уу гэж чинь цахилгаан машин авчираад ус усаа ицэн тэр юм чинь. Зунжингаа халзан толгойтой яваад. Автобусанд явж байгаад карман хулгай сэрдэгтэй бас. Тэр халзан хүн буугаад тэгээд намайг. Ёстой аюултай юм болсон шүү дээ. Дараа нэг баахан муухай хүмүүсийн тухай кино үзээд намайг гол дүрд нь тоглооч гэж халзан толгойтой. Халзан толгойн дөвөө болсон бараг нэр.. Энэ одоо нээрээ сонин хэн юм бэ? Энэ одоо ямар боломжийн амьдралтай уул уурхай эзэн хүн зовоогоод байна. Хэн бэ нээрээ манайхаан? Үгүй Ясаа ах руу уцтаж асуух юм уу? Нээрээ яах хэрэггүй сэтгэлийн сэв. Айгуу өгөөгүй гэвэл одоо бөөн юм болно Асиа ах чинь. Энэ одоо хэн юм бол олон юу? Зоё эгч ээ. Та хүнтэй олцоод тэднээс нуугаад байгаа биш үү? Зоё эгч хэлчихээч. Би та нарын насан дээр байсан бол өөр. Одоо надад 40 гаруй 50 руу явж байгаа надад хэн байдгийг тэр зам дээр зогсдог манай гэрийн урд талын замын цагдаа биш үү? Аа нэг миний үеийн замын цагдаа намайг гарахаас зогсоогоо та яв гэж явж дараас ирээ бодоорой яваач тэгээ яваач тэгээ ядаргаатай эхэлжтэй хоёулаа болсон. За өөр хэн бэ? Биш ээ, Зоё эгч ээ. Эсвэл манай энэ саяны үүдний сэтгэхүйтэй од юм болов уу? Аль харуул уу, хамгаалагч уу? За од кофений мөнгө буугаа юм. Зүгээр од надад зүгээр ийм цэцэг аваад өгвөл амьдрал нь хэсэгтээ босохгүй. Эдгээрээ гэртээ авах нэр. Дотор нэг эдгээрээ гэртсэн үл яваа нэр. Яста бүтэхгүй. Үгүй Зоё эгч чи наад яах гэсэн байх аа. Аль алтан гэрэл үү? Хоёр үзүүртэй зүү шиг сони эдгээс цааш. Миний үеийн ирж байна, ирж байна. Миний үеийн байгаа ш. За сайн уу манайхаан? За сайн уу? А сайн ч хийж магадгүй муу ч хийж магадгүй. Биш аа их надад энэ цэцэг явуулсан юм уу явуулаагүй юм? Бэлэглэсэн юм уу? Тий. А бэлэглэсэн ч хийж магадгүй бэлэглээгүй ч хийж За явуулсан юм уу явуулаагүй юм уу? Явуулсан ч хийж магадгүй явуулаагүй. Өгсөн юм уу өгөөгүй юм уу? Өгсөн ч хийж магадгүй өгөөгүй ч хийж. Энэ өгөөгүй дээ, энэ өгөөгүй тодорхой. Доо ихчээ. Чи намайг битгий дооё гэж там дээр дуудаж л та. Жоон залуулаг дууд л та. Юу гэж дуудах? Юу гэдэг чи док гэхгүй юу? Док гэхгүй юу? Док хичээ. Юу док гэдэг юм ба? Док. Док гэдэг чинь нохой хичээ гэдэг шүү дээ. Аа док. Тий док. А док гэсэн наа хүний явуулсан юм авсан. Авчаад тийшээ ямар хэцүү юм бэ? Биш ээ нөгөө тайлан явуулсан. А тэр чи авсан авсан. Би Авсан авсан. Аа дарга ирээгүй нүү? Ирээгүй. Чи энэ юм өгсөн юм уу үгүй юм уу? Надад чи өгсөн ч хийж магадгүй өгөөгүй ч хийж магадгүй. Би анх авчаад ирээ заяа. Тэгээ оо нэг юм чи үнэнээ хэлээч дээ. Өгсөн ч хийж магадгүй өгөөгүй ч хийж магадгүй. Энэ өгөөгүй энэ өгөөгүй. Энэ айгуу энэ ярианаас хойш нэг бадрын шүү. Машинд мөргүүлээд унангуут нь жолооч бол зүгээр өгдөн. Зүгээр ч байж магадгүй зүгээргүй ч байж магадгүй. Энэ тэр яг явж магадгүй явахгүй ч байж магадгүй. Зам дээр үлдэх дээ. Айгуу сонин. Үгүй Зоё эгч нэг л хүн үлдлээ. Манай байгууллагын захирал Билгүүн. Надаас дүү штэ. Тэгтэл Ганц би штэ. Ганц би ямар хамаатай. За сайн байцгаана уу? Сайн байна уу? Сайн байна уу? Сайхан. Сайн байна уу? Хөөх лөлжигч ямар гоё болов вэ та? Юу вэ? Юу вэ? Энэ оруулаад өгч юу? Асаа чи сэтгэл сэв суулгахын юм. Тэгээ чи энэ нэрээ татах юугүй зүгээр. Өгчлөө. Ямар ч үгийн зураг ширээн дээр шууд тавьсан. Тийш баярлалаа гинэ араас. Тэгээд би тэгсэн гэсэн яах юм? Эмэгтэй өөр яах юм гэсэхээс өөр яах юм? Дуусаа. За болоо. Доо эгч танд дахиад бэлэг ирсэн. Юу ч юм бэ? Сваровски. Юу гэсэн үг юм? Надад уу? Тий. Энэ ямар юм над руу ингэж бэлгийн терроризм хийгээд байгаа юм бэ энэ одоо? Яана. Юу яагаад эгчтэй муух юм аваад ирээ. Кологүй Пепси. Кола кола энгийн нэг ухаан дээр нэг Энгийн. Наачлаг ухаан шилдэг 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 0.5 ухаан 1 литр. Үгүй энэ юм ядаргаатай юм бэ энэ. Усыг дэрэлтэй чи. Лимонтой ус ухаан энгийн ус. Энгийн усаа. Халуун нэг ухаан хүйтэн нэг ухаан. Халуун энэ ямар. За одоо ална шүү чамайг заа. Сугаар алуугүйгээр Ууга. толгойроо бодгоо би Толгой руу чинь. За. Одоо залхуу дараа Одоо за. Та хэдийн зэхгүй. Үгүй. Аа. Наад чи ёстой ядаргаатай. Анх ажилд орсон өдөр би ингэж ярьдгийг мэдэхгүй. Орой 5 цаг ажил тараад энэ одтой яриад эхэлсэн. Орой 12:30 тавьсан шээ. Явуулахгүй яриад байгаа чи. Та хоёр хаалгат автобусаар явах уу? Гурван хаалгат автобусаар явах уу? Хоёр хаалгатаар урдуур буух уу? Хойгуур буух уу? Хойгуураа гэж урд төлөөрөө юу? Баруун төлөөрөө солиороо. Хой төлөөрөө чи солиотой юм яриад. Айгүй чи ингэсэн байна. Захирал энэ хэсгийг чинь гомдож гэж ойлголттой зөрүүлээд ийм үнэтэй бэлэг өгсөн байна. Магадгүй. Одоо энийг энэний шиг болгон заяа. Асаахыгаа дуудахгүй. За юу. Та нар ч гэсэн сургамжтай. Хүнийг ходоодоор нь ингэж. За манайхаан би нэг гарчаад ирье ажлаа хийгээд байж байгаарай. За. Би энэ үрээдхтэй юу юм бэ? Яна бид хоёр хооронд яг юм үүсчлээ. Чи нээрээ марч сүүлийн сарын тайлан гарсан уу? Аа, над руу алтан гэрэл өгсөн би. Наадах яасан вэ? Би флашн дээр аваад ирсэн л дээ. За байж байгаа. Юу яагаад машин дотор байгаа юм шиг байна. Би өөрөөр чи оруулаад өгчөө захиралаа. За хурдлаарай. Чихэн дээр авчирлаад тахтай юу юм бэ? Ямар хэцүү юм бэ? Гоё юм бэ? Чи би таныг ороод ирээд шүү дээ. Хурдлаа та. Тайлан ороод нэг нь надад хор хор хөр. Яаж байгаа бэ? Тэнийг юм уу хайр? Тэр хаяггүй. Энэнээс Захиралдаа бэлэг явуулаад. Тэгээ дээрэс нь энэ нөгөө ёсоор юу? Ай, ёсоор мама энэ юм өгөөд штэ. Чи яагаад байгаа бэ? Аси чи тэнд намайг хүнд автваа тэргээ. За хоёулаа болохгүй шүү дээ. Ийм гоё гэр бүлийг та яаж байгаа юм? Тийш. За уучлаарай. Би ямар ч бэлэг сэгч өгөөгүй шүү. Юу болох байгаа? Наад асуудлаа гэртээ очиж. Энэ ажлын газар шүү. Ажлаа хийцгээе. За Должоо. Чи энэ бэлгийнхээ эзнийг олчхоод орой гэртээ очоорой бид нар ярьтай. Яана миний амьдралыг чи муу гээд байгаа би. Яана чи нэр яах вэ? Чи нэр Чи нөгөө нь олсон уу? Олохгүй байна. Тэр хүн чинь дахиад бэлэг. Надад уу тий. Арай чи өгөөд байгаа биш үстэй чи. За чи тэгж шарваатай шараа болов чи заяа. Би өөрийгөө яаж чи? Юу юм бэ? Захин шүү дээ. Баярлалаа. Миний сэтгэлийн эзэн Должоо хоёулаа орой 7 цагт уулзъя. Энэ ресторанд наад плаж заавал өмсөрэй гэж. Би олноо заяа. Би энэ залууг олж байгаад амьдралаа авч үлдэн заяа. Аси дээр авч очин заяа. Та нар цугламжтай заяа. Явцгаая. Et moi, pourquoi j'existerais? Харин энэ ресторан үнэхээр гоё юм аа. Би чамайг албаар энд авчирсан. Хоёулаа маш олон жил их сайхан байлаа. Тэгээд өнөөдөр чамайгаа надтай гэрлээч гэж санал тавихгүй. Харин би чамдаа маш их баярлалаа. Зүгээр ийшээ сууж. Хайраа. Өө. Миний хайр арай л олон өнгийн хувцсыг нэг дор өмсөөгүй юу? Гоё кодор л байгаа биз дээ. Тэгээд хэдэн их нам чиглэлт элдэв янзын хүмүүс орж ирээд байгаа. Би эндээс үнэхээр тайвширлаа гэж мэддэг. Тэгээ чамайгаа энд урьж авчираад чамдаа сэтгэлээ. Ээж. ла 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 ла. Э ахыгаа эсэх зогсооч шүү дээ. Тэгв. За саяны хүнийг март. Тэгээ чамдаа энд сэтгэлээ илчлээд магадгүй энэ газар бид хоёрын дурсамжинд тэр бид хоёрын хайрын ла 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 чамайг дахиж оролдохгүй болж юу? Харин арай рүү орчод ирээ. За. Миний хайр чи нэг хөөрхөн сууж байгаарай. Э, хүүшээ! Хүүшээ! Захирлаа! Та яаж юм бэ? Та ингэж болохгүй шүү дээ намайг ирээд үү. Та хамт олон юм өмнө хань ичсэн хажуу тавьчихгүй. Оо за би 50 г өгнө тий. Та яаж юм бэ? Та намайг ийм хувцас өмсөөд та одоо манай хүн дээр очив. Та эсгэн дээр очив. Явъя босооч. Та Үгүй та чи яаж наа? Үгүй ямар царай ширээгийн муу шиг царайтай эгч вэ? Манай ажлын газрын хөлч эгч. Өнөөдөр та юу болчиход байгаа юм бэ? Би сүү төсгүүтэй гэрлэх санал тавих гээд. За наад асуудлаа маргааш шийдчихэд ажил дээр очоорой. Яа уучлаарай захирлаа. Миний дөө уучлаарай боловч зөвшөөрөөд яана тэгнэ яана. Яана хайраа намайг уучлаарай. Нөгөө залуугаа хайгаад амьдралаа бүр бүтэн авч үлдчих гээд. Бэлгийнхээ эзнийг олоогүй байна уу? Олохгүй байна. Хайгаад явж байна хайр. Намай уучлаарай. Амьдралаа авч үлдчих гээд ингээ явж штэ хайр. За таны минь. Тэр бэлгэний чи эзэн би вэ? Юу гэсэн? Чи тэг хэлэхгүй яасан? Би ханьдаа бэлэг өгөлгүй олон жил болсон байна. Би өнөөдөр гэнэтийн бэлэг барья гэж бодсон байхгүй юу? Чи миний энэ баарны гэрэлд энэ гоёлын плажтайгаа ямар гоё харагдаж байна. Энэ өдрөөс эхлээд би чамдаа өдөр болгон бэлэг өгч явах болно. Яагаад гэхээр чи бол миний насан туршийн минь хайр шүү дээ. Чи бол миний Бурханаас яасан бэлэг минь шүү дээ. Би чинь чамдаа хайртай..